Чи сайхан юм уу? Я тэнтэй сонссон юм уу? Яа. Ээж нь асуусан уу? Вау! Ямар гоё юм бэ? Мөө. Мөө. Дати унши. Энэ чи завгүй байна. Мөө, дати унши. Эмач. Гоё юм уу? Аа, энэ гутлаагаас юм уу? Я. Чи самчиг да. Макарон шиг мөртлөө хатуу юм. чаваа дати? Я. чаваа дати? Я. Ат онцоо. Я. Я. Унши, дахиад унши. Happy New Year! За, ширээн дээр очоорой. Бишигтэй явгалаа. Happy New Year! Одоо зүгээр. Happy New Year! Hämta barn ditt glas. I alla fall. Yes. Till kolla. Det finns muggar. Aha. Ja. Happy New Year гэд одоо энэ лаагаа асаахгүй мэн хоёр. Oh. Det här är nice. Ja, Så nice. det är fint. Ja. Har du köpt i Mongoliet? Ja. Би нэр утасныхаа арыг солиулсан. Аа. 50 мянган төгрөг. Монгол. Hur mycket? 93 гэсэн үг үү? 50 Hur mycket är det? Akta håret гэсэн. Mami, daddy, kom 60 200 олсон. Hur mycket är det? Mami, daddy, kom Энд чинь солиулахад хэд хэдэн мянга? Миний чи 2000 хэдэн зуун гэсэн тэ. Kan jag få smörja? Kan jag öppna det här? Kan du? Jag vill prova eller försöka. Mami, Mami. Mami, New Year. Mami, you. Энд чинь Эцэг чинь нэг газар тавьчих юм шүү. Ja men den här är ju Одоо ярих юм уу? Энэ Ман чинь энэ гэрсэн юм шиг. Nej. Одоо энэ шүү дээ. Энэ ингэж Hallå. Oh my god, 4 minuter. Jag har redan hört alltså fireworks. Du har sett det? Nej, jag hörde. Nej. Länge sedan. 10 minuter. Jag hörde. Багц энийг аваад хоёулаа ингэж барьчих за юу. Ширээн дээр ингэж тавьчих. Зүгээр. Hallå, så. За. Daddy kan Захари За. За. Daddy kan Маркус Эсми. Энэ нэг гараараа ингэж бариад нэг гараараа энийг ингээ онгойлго энийг онгойл наас буудахгүй одоо. Du har sett det? Nej, jag hörde. När? Länge sedan. 10 minuter. Jag hörde. Зүгээр жоохон. За, Энэ Аа, за, за. Энэ Маркус Эсми. Энэ нэг гараараа ингэж бариад, нэг гараараа энийг ингээ онгойлгох энийг. Онгойлго. За, наас буудахгүй одоо. Аа, онгойлгосноо. Аа, тэгээ одоо энийг авчих ингээд. Энийг ингээ авчих гэсэн. Хэд болж байгаа нь харсан юм. Тэгээд тэгээ ингэж бариад одоо наад чинь таг нь дээрээ байгаа штэ. Тэнгүүтээ ингээ энийг барьчихсан тийм үү? Тэнгүүтээ Маркус энэ хуруугаараа дээш нь ингээд тийм заяа. Юм хэлсэн штэ. Биш ээ, энүүгээр яах юм бол гарна үтнэ. 12. Тэгэхээр ингээд энүүгээр ингээд ингэнэ гэсэн үг байхгүй юу за. Аа яасан юм болж байна. Аа жоо жоо. Эсвэл ингэж жоох ингээд жоох эргүүл заяа. Аа гараа жоохон доороос Маркус ингэж байна заяа. Аа за Эхэлсэн. За хонголоо. Ska jag så? Аа одоо энэ тийш явсан байж Маркус дахиад жоохон түлхээд. Гараа жоохон доороос одоо түлх ингээд. Яа! No, yes, yes. Ширээн дор 12. Хүүхдийг яаж явах гэх юм бэ? Эргүүлт юм уу? Өндөр гүйж байгаа юм. Vänta, vad gjorde den? Han gick. No, yes, yes. Тэгэхээр ширээн дор 12. Jag är Хүүхдийг яаж явах гэх юм бэ? Эргүүлт юм уу? Under bordet. Gå under bordet. Jag Энэ 12 болсон уу? Би хүүхдийг юм юм бэ? Үгүй нөө. Jag tar vi den. Окей. 1 минут. Ясмин баяр. За, шинэ оны мэнд хүргэе. Vill du ha? Аа? Одоо ингээд юу? Jag vill Энэ ha. болохоор. Jag vill ha. 12 болсон уу? Jag vill ha. Jag ska ha. Jag vill ha den. Мм. А анхаа Маркус суу мэн нөхөө. Мөнхөлөг аваад ир. Мөнгө. Анука ширээн доороос гарч ирлээ. Гарсан. Гараач. Болцсон араа. 12 болсон. Ширээн дээр орох юм чи. Тийм нэг Ширээн дөө. Мексик хэл бусгаан илүү нэг нөгөө нэг Ингэж их хийдэг байхгүй юм. Жоохон жоохон хийдэг байхгүй. Тэгээ уух уусныхаа дараа дахиад ууж байгаа. Нэг тийм нөгөө нэг юу байдаг нөгөө түүх биш юу гэдэг хүмүүс ингээд илтгэдэг юм уу? Түүх ам яа. Тий ам ягаа тэнгүүтээ Зэ. Аз жаргал авчирдаг. Нөө. Den, den, Арис Маркус Монголээ. Jag hämtar hand. Jag ska, Skål. Den, du. Яг энэ юм. Би тэгтээ ингээгүй те. Let's go. Let's go. Let's go. Skål. Den, du. Den, du. Den, du. Одоо надад Ät inte så mycket, ät inte så mycket. Varför гэсэн чинь. Юу гэсэн бэлээ анхуулаа? Varför? Det då så många. Stor mage болно, хувцас kläder passar inte på dig. Den, du. Ska jag ta något? Асуудалтай. Бра. Ой. Энэ биш. Happy New Year! Happy New Year. Happy New Year. Happy New Year här också. Ja. Энэ уухай хийжтэй. Е. Nej. Оо. Мэмэ. Nej, det är slut. Det här. Två, jag Мөнгө ангуулаа skål гэнэ. Nu dricka. За уугаарай миний охин. Миний du. Vill du ha lite? Ha? Vill du ha lite? Ja, tack. Var det gott med bubbel eller? Ja. Ska inte du börja om på då? Өглөөний мэнд. За гэртээ ирсэн хүн байна. Өглөөнийхөө цайг бэлтэж байна. Өглөөний цай ууна. Өглөөний цай бэлтгэх гээд энэ Монголоос авчирсан говийн хийцтэй цай гэнэ. Энийг бэлтээдэг. Ер нь бол Монгол бас хөөрхөн хөөрхөн юмнууд аюу хийдэг болчихсон байна лээ. За энэ юу вэ гэхлээр энэ цайны ханаа бичлэг хийхэд унгаад ах юм. Ямар гоё унгадаг болов вэ? За энэ цайны нөгөө нэг юу нэ? Амтлагч нь байна. Тэнгүүдээ энэ нэг хөөрхөн юм боорцогтой. Жижигхэн боорцогтой. За энэ болохоор ингээ хуурсан будаан байна. Жижигхэн ууталдсан. Тэгээ кофений аяга шиг юм нэг тагтай юм аяган дотор бүгдийг хийцэн байна. За энэ юу вэ гэхлээр энэ сүттэй ийм цайны амтлагч юм шиг байна. Би бол анх удаа л ууж үзэх гэж байна. За тэгээ мэдээж юм жоохон шар тос нь байна. Хөөрхөн магазтай. Тэнгүүдээ Монголд бол юмнууд хийдэг болчихсон байна. Ялангуяа би Монголд нэг ийм шар сүвний чихэр гээд ийм чихрэнд ороод ирсэн. Ингээ уучихсан юм байна. За энэ ингээ хайрцагт нь бас дараа нь юм хийхэд ийм боломжийн ийм төмөр хайрцаг дотор хийцэн байна. Тэгээд юу хийцэн байсан бас? Ааруулан амттан гэнэ. Ийм сав баглаа боодол ер нь Монголын тийм сав баглаа боодол хөөх хөөх юмнууд аяг хийдэг болчихсон байна. Энэ болохоор янз бүрийн юм чихэрний амт, чихэрний жоохон өнгө оруулсан юм ааруулнууд нэг удаагийн юм савтай юм ууттай байлээ. Ийм ааруул бас ирсэн байна. За тэгээд өөр чинь юу ирсэн байлаа? А тийм ийм хөөрхөн бурамхан гэнэ ийм ууттай юм хөөрхөн чихэрнүүд ирсэн байлаа. Ийм ууттай янз бүрийн чихэрнүүд ирсэн байлээ. Аягүй хөөрхөн. Энэ хар даа цай нь ингээд дотор нь хийгээд энэ боорцог. Oh my god. Боорцгийг хийх юм уу? Тий. Сонин байгаа сте. За цайгаа ууя даа. Ханаа цайгаа ууя. Тэнгүүдээ хар даа ийм халбах шар тос гээд ийм хөөрхөн халбагатай ийм шар тос бас гарсан байлээ. Өчигдөр би энэ нөгөө нэг сүхээ онгоцон дотор нь чин ингэж хатгаад тэгээ ийм төөнүүр хийсэн. Энэ хар даа эмт төөнүүр гээд нэг ийм төөнүүр гарсан байна. Тэгээ монголоор бүх заавар нь ингээ монголоор байгаа. Чих хатгах, шуугах янз бүрийн нөгөө нэг юутай юм төөнөмөр байгаа бол ингээд ингээ хөөрхөн савлц. Энэ дотор нь миний бодлоор энэ нөгөө нэг хуурсан будаан мудаа ч юм уу байгаа ах гэж бодож байна. Тэгээд энэтэй ингээ шар тос би өчигдөр шингээж байгаа. Тэгээ печэнд нэг 30 секунд халааж байгаад тэгээд ингээ төөнөх юм байлээ. Хоёр чихэндээ. Ингээ хоёр чихэндээ ингээ төөнөдөг. Тэгээ өөр хаана яаж төөнмөр вэ? Хий аривдсан хүмүүс энэ аюу зүгээр юм байна. Тэгээ нойргүйдэл нойргүйдэлтэй хүмүүс энийг бас хэрэглэдэг гэнэ. Заавар дээр нь байлаа. Би одоо жоохон нойргүйдээд байгаа. Тэгээд өчигдөр бол аюулгүй гоё унтсан. Мэдэхгүй яагаад ч аймар гоё унтсан. Ядаргаа тайлж дархлаа дэмжих гэр бүлийн гишүүн бүрийн хэрэглээ гэнэ. Ийм хөөрхөн юм гарсан байна. Ер нь бол Монголд ингээд хөөрхөн юмнууд зөндөө байна. Аягүй хөөрхөн хөөрхөн юмнууд хийдэг болсон байна лээ шүү. За за. За оны хамгийн эхний өдөр. Hi vlog гэж юм. Hej Linda. Happy New Year. Happy New Year. Энэ ингээ палаажнууд солиол тэ. Чи палааж харуул та. Ваа. За. Happy New Year. Happy New Year. Шинэ оны минь. Шинэ оны анхны цовинг хийх гээд анхны цовингийнхаа гурилыг зуруулж байна. За ээж аавынхаа ажилд оръё да, тийм ээ. Hi vlog. Hi vlog. Өнөөдөр өчигдөр дээр ирэхдээ баахан цас аваад ирсэн. Аймар цас орж байна. Тэгээд Ану болохоор өнөөдөр явах хэрэгтэй байсан. Метронууд нь дандаа хойшлоод. Дандаа хойшлоод байна. Тэгээд сайхан цовин хийж идэх гээд ич. Маргааш ажилтай те миний ахаа. Маргааш ажилтай. Тэр сая шилний реклам, ноолуурны реклам тоглож байгаа юм шиг. Гадаа гоё цасанд баахан зураг авахууллаа. Яа, толгоор ичлээ. Тийм үү? За ээж аавынхаа ажлыг хийе дээ. Сайхан цовин хийж идье. Манай хүүхдүүд аягүй сайхан байсан байна. Хүмүүс арилгагч хаана байна? Хайртай шүү миний хүү. Я. Чи хайртай юу? Юу. Юу. Арилгагч олдохгүй байгаа учраас зүгэндээ Сүултээ цовин. Вау. Нэг хэсэгтээ л Монголоос ирсэн гоё гоё юм гайхуулна шүү заа юм влогоор гайхуулна. Монгол ойрд яваагүй хүмүүст бол бараг л шүлсээ залгих байх даа хөөрхий. Яг тэгдэг штэ. Яг би яваагүй байхдаа ингээл хүмүүсийн Монголд байгаа хүмүүс ингээл Монгол юм хэрглэж байгаа. За Монголоос нөө илгээмж авсан. Монголоос ээж аав нь ирсэн эдэр гээд хүмүүс чинь иддэг байхгүй юу? Юм сүүл мүүл, ааруул maaруул гэл. Тийм story, пост одоо тиймэрхүү юмнуудыг хараад бараг шүлсээ залгидаг байхгүй юу? Над шиг нөгөө хоолны аппетиттэй хоолнд дуртай хүн бол хэвээр. За ээж нь хоолоо хутгаах. Одоо.